Сайн байцгаана уу? 50-аас 50 мэдчилж байна. 50 амьдралдаа талархаж байна цувралын маань 54 төвчлэг эхэлж байна. Өнөөдөр би юунд талархаж байна вэ гэхээр өдөр бүхэн хүн нэгэн цагт хизээж хаач хүсэж байх юм бол сурах боломж байдагт талархаж байна. Баг байхад бид нэр чинь сургагчгийн дээр сур бас дахин сур гэх Владимир Ильич Ленин хэлсэн үгийг одоо уншиж нэгдүгээр ангид бол явж байлаа нэг бага ангид. Тэгээд түүнээс хойш одоо маш олон зүйлс байна. Би үргэлж өөрийгөө сур бас дахин сур гэдэг одоо тэр үгийг барьж амьдралдаа хэрэгжүүлэхийг хичээж явдаг. Тэгээ эргэн тойрноос хүмүүсээс, найз нөхдөөсөө, ажил дээр байгаа хамт олноосоо эсвэл одоо гэр бүлийнхээ хүрээнд хамаатан садан ах эгч нараас ч гэсэн хараад суралцах, интернетээр бичлэг үзээд тэр хүнээс суралцах. Хүн суралцъя гэвэл хаанаас ч хизээч юунаас ч сурах боломжтой. Энэ маань мөнхийн үргэлжилсэн юм одоо тойрог аялал юм л да. Тэгээд энийг японочдод болохоор кайзен гэж бас нэрлсэн байдаг. Кайзен гэдэг нь үргэлжийн өөрийгөө хөгжүүлэх одоо тэр явцыг хэлж байгаа юм. Би өөрийгөө бас кайзентай гэж бодох дуртай. Тэгээд тийм ч учраас байнга суурж одоо хөгжихийг бол маш их одоо хүсдэг. Түүнээсээ ч би өөрөө амьдралын баяр баясгаланг авч явдаг байгаа. Тэгээд та нар юуг сурж байна? Өнөөдөр та хамгийн сүүлд яг өнөөдөр нэг өнгөрсөн цагийн хооронд юуг сурж юуг бодов? Та хүн өөрөөсөө ч суралцаж болно, дүүнрээсээ ч суралцаж болно. За тэгээд 50 амьдралыг Монголдо дараа уулзтлаа баяртай. Миний сувгийг YouTube дээр захиалж аваарай. Баярлалаа.